За, окей. Бүгдээрээ YouTube руу орцгооё. За, welcome back залуусаа. Энэ бол Malpage Reaction Channel-ийн одоо миний reaction гаргаж байгаа одоо 100-ийн хайр дээр те vlog яаж бүтэж байна. <laughs> Vlog-ны талаар те тийм reaction хийж байгаа. Тэгээ би сая сүүлдээ vlog-нд нь бүр ороод нөгөө нэг 3 дахь дугаар дээр бол бүр reaction ч гаргаж чадаагүй, бүр шоконд ороод. Тий. <laughs> Энэ эвгүй юу, энэ эвгүй яачтай нэт залуу. За, ингээд бүгдээрээ дөрөв дэх дугаарыг эхэлцгээе. <clears throat> Тийм, нэр би үсэн юм будсан. За. Оо, энэ юу вэ? Голоос явж. За, сайн уу? За, reaction за арай чангалж. За, reaction-д бүгдээрээ орцгооё. За, сайн уу? Ука байна. Ингээд миний vlog номер 4 маань эхэлж байна. Дөрөвдүгээр дугаар. Өнөөдөр гадаа айгүй сайхан өдөр болж байна. Тэгээд би бүх юмыг мартаж шинээр эхлэхээр шийдсэн. Тэгээд Нэг залууг од болгоод тавьчихгүй сүртэй штэ. Өөртөө өөрчлөлт хийж өнөөдөр гоё гарч маникюр хийлгээд, үсээ тайруулаад, педикюр хийлгээд гоё шинэ шинэ хувцаснууд аваад тэгээд бүх юмыг шинээр эхлэхээр шийдсэн. Бас надад нэг тийм гоё сюрприз байгаа. Та нар намайг хүлээж аваарай. За, ороход бэлэн үү? За, орлоо шүү. Ямар гэж газарвэ. Тэр миний сюрприз тэр аймар гоё бүжиглэж хөдөлж байгаа штэ. Одооноос би энэ залуутай, одооноос гинэ өнөөдөр би энэ залуутай болзож байгаа юм. What the fuck, man? Where is Erika? Гэтэ энэ нөгөө худ boy шиг санагдаад байгаа байхгүй юу? Тэ, бүжиглэдэг залуучууд ер нь бүгд худ boy гэдэг. Тэгээд Мидасо Минасо. Эйкул юм уу хайшин? Эйкул чи ингээл нэг бүжиглэн готаа. Сая айгүй бэлтгэлгүй бүжиглэчихлээ. Тэгчихсэн шүү дээ. Эйкул юм уу хайш? Яг гэдэг тий. За, сайн. Хай. Тэр хоолоо молоо хүртэл. Энэ нөгөө чиний нэг vlog ч юм уу тий. Сайн байцгаана. Яг л хот boy байна да. За, сайн уу. Оо, за. Оо, за. За, юу вэ? Тайван байд. Юу вэ? Хаанаас ирсэн юм? Нөгөө нэг цэцэрлэг хүрээлэн дээр таардаг залуу биш үү? Хачи та. Цэцэрлэг хүрээлэн дээр шууд орж зуугийн хайр эхнийх дээр ахын дүү гэдэг тэр мөн үү биш үү? Нэг дугаар. Чамтай адилхан байхгүй юм чи. Хүчний дээр дугуйгаа унаа. Яаж хүү? Намайг явуулаад. Оо, хай. За, юу вэ? Тайван тайван. Энэ арай өөр юм. Би найз нь ингээд л явчихна. Оо, хэзээ явж байгаа? Наад Энэ арай өөр юм уу? Өөр залуу байсан юм шүү дээ. Гэтэ ямар хот боёо энэ бас. За, энийг үзцгээе. Гоо сайхнаас. За, яасан өөрхөн болцсон юм л. Өнөрлөө. Яа, солиотой юм. Уулзаа шүү shop гэл би бүр шок. Хайж хэлээ хоёлаа. За, бэлтгэл хийсэн жоохон өлсчихлөө. Чи юу мэдсэн үү? Хот. Хот боё юм да. Мэдээгүй. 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 Тэгвэл хоёлаа явж юм мэдвэ. За, тэгээ. За. Ингэж барьж явж байгаа. Баярлалаа. Ямар хот боёо вэ? Ийшээс. Охтод гэхдээ угаасаа л сайн муу залуусыг ялгаж чаддаггүй шүү дээ. Би энэ дуунд аймар дуртай шүү дээ. Тэ, би танд дандаа сонсуулдаг тэ. Йоо. Чамайг дуртай гэж мэдсэн юм аа. Мэдсэн юм аа. Чиний Энэ одоо хэдэн охинтой ингэж уулзсан бол? Шөнийн сарыг салгасан. Чиний нүдээр урсгалсан талтгсан. Дэргэд үлдээж явуулахгүй харгасан. Чи юуны орд билээ? Би үхрийн орд. Үхрийн орд оо. Тийм. Оо, тийм үү. Би загасны орд шүү дээ. Тийм үү? Загас үхэр хоёр аймар хоорондоо нийцдэг гэсэн. Орд чинь шал худлаа штэ залуусаа хүүхдүүдээ. Болилдоо. Энэ чинь хэдэн мянган жилийн өмнө үүссэн блэ? 40 мянга лүү? 4000 лүү? 40 мянга хаа. Тэр 4000 40 мянган жилийн өмнө Yeah. Би нэг тийм юм уншиж байсан юм байна. Үу, тэгсэн чинь хоол идэх гээл хоёулаа одоо хаашаа орж байгаа лээ? Аа, чи түрүү арай ханиалгаад шиг байсан. Ханиалгаад Чи хоёулаа шүл ой. Шүл ой. Ой, тэгээд За цүнхээ нээж. За. Баярлалаа. Жоохон нөгөө соёлын шок гэдэг шиг романтикийн шок. Typical мөрөөдлийн болзоо гэдэг штэ. Яг тийм байсан. Аа, за. Сарнаа марнаа аваад бэлдсэн байсан юм уу хааш? Ингэж Чи өөрөө уухгүй байсан уу? Үгүй би уудаггүй. Аа! Үгүй би уудаггүй. Угаасаа машин барьж явж байгаа шүү дээ. Тэгтээ. Болохгүй л да. Тэгээ тэндээс л миний архи тэлт эхэлсэн юм да. За, хоолоо идчихээд влогоо үргэлжлүүлцгээе. Bye. Ой. Хайчихлээ. Одоо юу? Аа. За ямар ч гэсэн гаръя. Надад нэг бодсон юм байгаа. Гоё амттай залуугаас тий. Chicken худ boy байна да. Эргэш жен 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 биш байгаа. Йоо, жин жин гоё шүү дээ бас тэр чинь. Аа, би ямар согтуу нү. Гулаач чи би. Болзоо чи ийм байдаг байхгүй Ярка сурж ав. Намайг бүр Болзоо чи ийм байдаг байхгүй Ярка сурж ав. Зурж өгөөд. Нэг жоохон нэг ийм Аа, бүр хаашаа аваач явсан бэ? Энэ бүр бүх хэрэгсэлдэг явж штэ. бодсон. Бараг оройн яах гэдэг. Гэх юм. Мэдэхгүй. Зуруулж дууссаныхаа дараа л мэдэх байх та. Ма, болчлоо. Зурна, бүжиглэн, архи уухгүй, аа? Мэдрэмжтэй. За. Окточ тэгэл ийм л хуурттай юм да. Энийг хараа. Ямар гоё юм бэ? Адилхан байна уу? Яг шүү дээ. Давгүй зал байна уу? Миний өгш одоо болоо гэсэн чи. Угаасаа л яг ингээд бүжиг бүжиг хамт бүжиглээ. байхад Чи бол Монголын худ бой гутам шиг зайл. Өндөг шиг гуйгүй хүн байсан. Мэдрэмж байна уу байна. Дуу хоолой байна уу байна. Гоё үнэртэй эмэгтэй хүнийг хүндэлдэг. Гэтэл надад Бүжиглэдэг, зурдаг нэг цаанаасаа хот бой. өөгүй байсан нь яг өө болцсон юм шиг нэг тийм өөтөө байх ёстой юм шиг. Яа. Эрка бол ёстой битүү өө штэ. Өө үсгийг аваад ир гэх юм бол Эркаг аваад чаддаг. Бодохоор л ингээд нэг чи энийгээд Тийм ээ нөө. Царай чи нэг юм гэгээ тодроод Эркаг ярингуут л юм баясаа. За. Тэгээ бид хоёр хот руу орж ирээд явж байсан чинь Мань хүн бас Эркатай сайн л юм байна ашиггүй дээ. Үлбээс. За. Сая гол дээр гоё байсан уу? Аха, гай гоёсон. Хүйтэн. Хүй, тэр Эрка юу сайхан. Тэр Эрка явж. Эрка! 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 Нааш нааш. Хөөрхөн. Явж байгаа нь хараач. Хэн ч гэм хороггүй юу хийж явж байгаа юм бэ? Гэхдээ охидод юм ингэж болзож өөр хүн за мэдэхгүй. Аа, энэ юу хөөрхөн цөөхөн харцсан. Аа, микрофонтойгоо хурж ирж энэ. Тэр холоос. За угаасаа энэ. Аа? Кино л шүү дээ. Хайцах байгаа. Гэрлүүгөө явчихна. Эргээд чи тэ. Хүргээд чи тэ. Оо. Аа, түгжсэн ч ах тэ. Бас орлохгүй сараа. Юу чи юу алхаал гэр лүү явчихсан шүү дээ. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн. Хэн гэсэн чинь. Би Уукагийн дүү нэг юм аа. Хэн билээ? Аа. Би Уукагийн дүү нэ. Дүү нэ? Аа. Аа за. Ш дуу тавьчих уу би? Аа тэг тэг. Хэ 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 ха. Ороогоо шатага бацан шиг зодож оролдоод ирэхгүй бурхан руу одсон шүү. Чи жоохон өөр дуу тавьчих болохгүй юу? Ганцаараа гэж болд шүү. Бид дарж чадахгүй болд шүү. Аймар том дуутай залуу байсан л да. Тэр бол Тэр бол нэг атман л юм шиг лээ. Чи эгчийн хажууд ийм дуу сонсоод зүгээр юм уу? Чи эгчийн хажууд ийм дуу сонсоод зүгээр юм уу? А тийш. Яг үнэндээ ийм би нэг дор хүрч. Жон чангалчаач төхөө. Үгүй чи дуугаа сольж тэгвэл чангалдаггүй. За, одоо чангалж сольчихлоо. Ой. Зүгээр хипхоп дуу байна шүү дээ. Наа чи зүгээр ахын дүү гэдэл. Ундаа уух уу? Үгүй, баярлалаа. Бүгд ундааг. Яасан, энийгээд дүү гэхээр таалагдахгүй байна уу? Таалагдахгүй. Аа? Аа? Юу ярих вэ те юм юм яриад байх юм. Аа, зөв. Хэн чиний дүү юм? Тэгсэн чинь яасан гэж? Тэгсэн чинь Тийм шүү дээ. Энэ чинь Уукагийн дүү болоос энэний дүү биш шүү дээ. Тэр хоёр хэзээ ах дүү болчихсон юм. Тийм үстэй. Нөгөө муу хоёр чинь хоорондоо ам урийгаад эхэлт юм да. Чи ямар охин шиг юм дээ? Юу гэнэ? Эрка. Тийм шүү дээ. Аа. Охин шиг гэсэн үү? Охин шиг. Тийм, охин шиг. Тийм, охин шиг. Аа, бүр яг зогсох газар ойрхон байхад хэлтэж байна. За, буугаад ир тэ. За, одоо буугаад ир тэ. Аймаар сайхан ах. Яасан гэнэ? Яасан? Охин юм гэсэн чи сая. Тийм. Тэгээ яах юм? Яг юу гэнэ чи? Ой. Хүй хүй байж л та, Эрка чи яагаад байгаа юм бэ, байж л та. За, ёстой уучлаарай, манай дүү харин жоохон түргэн. Хэн чиний дүү юм бэ хөөе? Чи. Хөөе. Зайлшаад өгөлтөө ямар ядаргаатай юм бэ? За, хуйлах алдагдал гэхдээ жинхэнэ алдагдал гэж ойлгож байна. Тэгээд тэрүүхэн тэр үедээ хэнийг сонгох вэ? Хэнийг сонгох вэ? За, ёстой уучлаарай за юу. Чамайг аймаар эвгүй Гэхдээ энэ залууг хаана харж илаа? орчлоо. Би гэлс дүүдээ. Эрка чи нана байж. Байж байж. Энэ танай дүү биш юм байна те. Баригдцаа. Хааш энэ нөгөө энэ нөхөр энэний влогийг үздэг байсан юм хааш. Лаач тэ. Эрка! Чи баг тэнгэр юм уу? Цааш цааш цааш. Яв яв. Яв яв. За, ёстой уучлаарай за юу, алгацсан. Алиг гэлс явъя. Зүгтэй. Хаашаа. За за. Тэр нөгөө залуус микрофон авсан болов. Сайхнаа. Машин эргүүлээд ирчих. Яг уу, яг уу. Ёстой уучлаарай за. А нөө чи бүр баярлалаа. Яаж тавих вэ? Эргээд тийм шүү дээ. Гэлсаач тэ. Яг үнэ. Хуучин хүнээ л сонголтоо. Шинэ хүн тэгээд гоё байлаа, ойлгодог байлаа гээд. Тэгэл хүн бол хүн шүү дээ. Тэгэл би Эркагаа хөтлөөл. Хүн бол хүн. Та бүхэн Яа. За за яа. Суугаа явах юу? Хаашаа? Тийшээ. Ийшээ ойрхон нэг кофе шоп оръё. Гараач. Намайг дагаад ёо. Влог үргэлжилж байна. Влог одоо жинхнээсээ эхэлж байна. Нэг кофений сав авч гарч ирсний дотор нь За за. Яагаад Тэгээд амсаад үзье. Юу юм бэ? Текила. Текила. Гоё хэвстэй. Ром дарс. Тэгээд кофений саванд текила хийгээд хамт алхсан ба. Энэ аян явж эхлэхээр л солонгос кино болт юм да. Тэгтээ цэцэрлэгт дотор бүр аймаар романтик байсан. Хөөе. Хм. Аймаар шиг. Яана сайхнах ном бичээд шүү дээ. Хүн чанар гэ бараг аманд орсон биш тэр дээр чи. Хүн чанар яасан яасан мэ гэдэг. Яагаад юм бэ? Гэтэ өнөөдрийн тэр залуу яа мэдэхгүй. Зүгээр чамайг төмс гэдээсэн чинь төмс нь хөөрхөн гэхгүй яа гэдэг байхгүй юу. Намайг үзэж гин үү? Миний юу яриад байгаа. А гиснээс сайн нэг гоё юм болоод. Тэгээд өдөржингөө нөгөө өсгийтэй гутал муталтай дэлжихнээ явцсан юм шиг лээ. Тэгээд. Би арай өдөржингөө өсгийтэй гуталтай. Тэгээд нөгөө маршлаас наашаа гүйцсэн чинь бүр хөл өвдөөд. Байр л явсан. Хөл өвдөөд. Тэгсэн чинь Эрка надад гутлаа өгөөд. Би Муу хүн байсан. Муу хүн гэдэг ч гэсэн яг эцсийн дүндээ бас тий. Тэгээд Эркаг зоож өгсөн юм шиг үлээ. Алтан хавчаараа яасан Үсээр чинь айсын сайлыг надан тоглоно. Ариун дурлалын жаргалыг хэдлээ. Араг чамаа хавлан суух юмсан. Гэрийнхээ гадаа ирчээд яг орох гэсэн чинь аймар өнөртөн. Аймар өндөр. Би яаж юм өнөртэй гэр лүү орох юм? Тэгээ би яах вэ гэсэн чинь Эрка намайг зүгээр тамлж өгдөг юм даа. Буцаач юу хийж. Мэ. Гэрийнхээ гадаа ирсэн бас гонгоч. Кофе хуураагаар нийтүүлээд. За, усаа хий. Юу юм чи? Усаа одоос. Аа, та хоёр яг намайзагнаад байна. Тэгээд тэр нөр нь харахгүй гарна. Тэгээд яг нэмээд жоохон шоглочих гэж бодоод Одоо энийг ингээд тойроо гүйт. На? Гэхдээ ер нь гүйж мүүл бас архи гарна шүү дээ. Шоглочихсон л даа. Шоглочихсон. Одоо болио. Болио. 50 сая нээчих уу? Энэ дээр үү тамлуулж байгаад за би одоо орлоо гэдгсэн байхгүй юу? Гэхдээ одоо бол миний үнэр гарсан л. За гайгүй байна. Тэгэхээр Үнсэх гээл. За би орлоо. Бай. Уучлаарай жоохон муухай согтуу харагдсан бол одоо эрүүл болсон шүү. Баяртай. За баяртай. Ука. Ука гэхээр нь би. Ай. Би энэ чамаас чин сэтгэлээсээ уучлалт гуйх гээд. Зүгээрээ. Энэ залуу тэгэхдээ ингэж байна. Чи харин дахиж битгий тийм муухай зан гаргаарай за. За. Бас өнөөдөр бас алгадсан дуучлаарай. Зүгээр. Дээд дээр мохорт хазарна. Эрка. Чи ихтэй надад таалагддаг шүү яг юм байгаагаараа. За. Бай. Оо дуусгач шүү дээ влог. Баяртай. Баяртай. Аа. Баярлалаа баярлалаа. Тэгээ зөөрөө дээрх тийм шүү дээ. Тийм шүү дээ. Буцааж авсан байна. Чадсан байна залуу минь. За ингээд Molpid reaction Altak-ийн reaction л та тэгтээ. Molpid TV дээр тавьж байгаа миний solo reaction байлаа. Тэгээд энэ влогоос бас нэг ойлгох зүйл бас мессеж байна. Энэ бол за тэгээд Хот Boys-ыг битгий манайхан өөгшүүлээрэй тий. Саяных шиг юм Хот Boys-ос хол байгаарай. Тий. За одоо 5 дугаар ангийн удахгүй 5 дугаар ангаар нь уулзацгаая. Тэгээд бүгдээрээ лайк дараад, шеэр хийгээд, subscribe дараад тэгээд бас энэ ч ингээд аккаунтууд байгаа дагаарай. Тэгээд баяртай..